Улсын хурлын дарга хэмгшүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 8 сарын 30-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүд Улсын хурлын гишүүн эс биямсагт нарын 12 гишүүнээс 2021 оны 7 сарын 2-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын газрын засгийн газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хэлцэх хэсэг асуудлыг Улсын хурл 21 оны 7 сарын 9-ний 8-ний өдрийн нэгдсэн уралдаанаа тус тус хэлэлцэж төслүүдийг анхны хэлцэгт бэлдүүлэхээр эдийн засгийн байнгын хороон шилжүүлсэн. Монгол Улсын хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-24 заасны дагуу дээрх хуулийн төслүүдийг нэгдсэн байнгын хороо болон чуулган нэгдсэн уралдаанаа хэлэлцүүлэх бэлтгэл хангах үүргүйхээ ажлын хэсгийг Улсын хурлын гишүүс Чин Зөрөг, Дээ Батлуут, Дээ Батэрдэн, Тэ Дорч Хамт, Цэ Цэрэн Бунцах нарын бүрэлдэхүүнтэй байгуулан ажилласан. Ажлын хэсэг дээрх хуулийн төслүүдийг нэгтгэхдээ хуулийн төслийн агуулга, зохицуулах асуудлыг харгалзан Улсын хурлын гишүүдээс өргөн мэдүүлсэн хуулийн төсөлд суурилан саналаа бэлтгэсэн бөгөөд байнгын хорооны 2021 оны 11-р сарын 23-ны өдрийн хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу явуулсан болно. Ажлын хэсгээс хуулийн төслүүдийг хэлцүүлэх бэлтгэх явцад Улсын хурлын гишүүдээс хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг төрийн байгуулалтын байнгын хороо эрхлэх асуудлын хүрээнд Монгол Улсын засгийн газраас 2021 оны 10-р сарын 14-ний өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улсын засгийн газрын бүтцийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдтэй нэгтгэн хэлэлцүүлж батлуулсан болно. Хэлэлцүүлгийн явцад ажлын хэсгийн нэгтгсэн төслийн болон хамт өргөн мэдүүлсэн төслүүдтэй холбогдуулан төслөөс зарим зүйл заатыг хасах, өөрчлөлт найруулах болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийн дагаж мөрдөх хугацаа хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль хүчин төгөлдөр болсон өдрөөс эхлэн дагаж мөрдөх зэрэг хууль хоорондын уялдаа хангах зорилгоор боловсруулсан зарчмын зөрүүтэй 21 саналын томьёолыг нэгвчлэн санал хураахад байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх эдгээр саналуудыг дэмжсэн болно. Хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн талаарх байнгын хорооны хуралдаанаар хэлэлцсэн дэмжсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолын санал дүгнэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналуудыг хэлэлцэн шийдвэрлэхийг хүсье. Баярлалаа. За,